Одоо 3 дахь өдөр байна. За, 3 дахь өдөр. Одоо Луугийн агуй, тэгээд шилэн гүр үзнэ. Хөл мөл өстө үнэхээр авах юм алга. Ёо. Тэ бүр баацанаа өмхөндөө баацсан юм шиг л алхаж. Хэцүү нэ. Тэгээ маргааш өглөө буудлаа солиод хотын төв рүүгээ ороод, тэгээ хотын төвд нь болохоор юу юм ерөнхийдөө бол тэнгэрийн хаалга байж юм. Тэгээ маргааш бол тэрийг үзнэ. Өөр чинь юу лээ, нэг Шанхай биш, нэг юм гэрэлт гудамж, тийм. Хуучны гудамж байдаг штэ. Тэрийг бас Өөрөө зэрэг. үзнэ. Гэтэ тэр нь бас хотоосоо нэг цаг вагоноор яваад байдаг юм билээ. Одоогоор бол тийм байна. Автобусандаа суучлаа. Нэг номерын автобусанд суудаг юм байна. Нэг номерын автобусандаа суудаг юм байна гэнэ. Буудлаасаа гарна. За, бид хоёр Луугийн агуй дээр ирсэн. Одоо яг ордог хэсэг рүүгээ явж байна. Эц машин нэртэй бол. Ийм 0 байд юм бэ. Хөөрхөн л. Да алтан зогс. Ус нь ямар заваан юм бэ? Ус юу? Хулуу. Тэр хойс юм. Тэр хойс юм шүү дээ. Хулуу байна. Гэхдээ яагаад? Ийм өндөр хүнд ингээд бичихийн тулд ингээд миний тал нүүр орно. Царай бичихийн тулд миний нүүр бүр ордоггүй шээ. Миний би өөрийнхөө царайг бичих юм бол хөвчин бараг орохгүй, хөвчгийн нүүр орохгүй, наралт өндөр номын нэр. Тэгэхээр байнга чи бичлэг би холдох хэрэгтэй. Тийм аа. Тийм байна. Тэгэхээр бас чи царай муутай гараад юу? Тийм үү? Үгүй ээ, чи ингээд яах аргагүй ингээд урдаасаа ингээд бичихээр миний нүүр аймар том гараад байгаа юм. Оо яа. Даавуу юу? Тэр үеийн царай тийм даавуу өнгөлөх. Тийм юм. Энэ нөгөө дээр үеийн ус яадаг гэсэн юм гэсэн бэ? Аа, ус татдаг гэсэн юм. Багач байсан байна. Байгаль бол ёстой гоё юм уу? Ингэж энэ дээр үед ингэж усаа авдаг байсан юм. Энэ ус ингээ яангусаа. За, орох зэг юм. За, энэ одоо агаар руугаа орох зэг. Ингээд өөртөө ингэ. Энэ нөгөө соёл моёлын яаж юм. Ингээ агааруудаа ингээ бүгдийг ингээ гинт гинт гэрэл янз бүрийн гэрэл тусгаад. Өөр өөр. Яа, битгий айл. Тийм үстэй. Энэ одоо юу вэ? Энэ нөгөө Вау. Энэ нь архи хадгалах газар гэнэ. Ингээ нугастай архи хадгалах. Гоё юм аа. Одоо хадгалсан хүмүүсийн нэр нь одоо энд байгаа, одоо л хадгалж байгаа гэсэн. Аа. Архийг үү? Тийм. Оросхоо. Аа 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 аа. Аа. Укареко. Энэ яг түр. Вау, энэ шүү дээ. Өө, тэр дээр ардаа аймар том нэг нүх шиг. Юу ч ярмаар зогссон шүү. Тэр шороо. Юу яа. 328-ны. Уул даваад байсан. За, дахиад шат гарахаар дургүй хүрээд байгаа юм шиг байна. Аа, энийг Яг зарим цугч байна. Ингээ за энэ сууж. За, харангуйд харагдахгүй. Харагдахгүй. Ингээд олдоо амьдарч ирсэн баг уу. За. Үзэл явж байна. Яаж кино гарч байгаа. Явдаг спич гэх юм уу? Нээрээ бараг аймшиг кинонд гарсан юм. Болцоо. 慢点啊！ Агуу дотор ингээд үрбэрч. 上本过桥的都要钥匙。 Дахиад шат. Тэр ус. Устай газар байна. Тэр. Яа яа яа. Энэ чинь шав аймар бөхчм байт юм байна. Чиглэл аймар бөхчм. Ийм гоё газар зурагтаа оруулж болдог байна. Гэхдээ мөнгөөр авдаг байгаа шүү guys. Хуур одоо. За. Хоёр мал тийш гараад ирсэн юм шиг байна. Бас нэг том тэнхимдээ хүрээд ирчлээ. Бүр аймар том байт юм байна. Гэлэхгүй. Тийшээ гарцгаая. Энэ л хоцорт. Ийм занзын л хоцорт. Зураг авчихна. За энэ ёстой нэг live stream хийдэг алдартай газар юм байна. Гараад ирэхээр ийм хүмүүс орилоод тах тийм юм шиг. Үзчихэд гараад ирлээ. Энэ нэг хойно эднээс бүгдээрээ ваар байна. Тэгээ нэг хөөрхөн жижигхэн юу байдаг юм бэ? Музей юм уу хайш. Тэгээд энэ архиныхын тухай бас нэг мэдээлэл зэдэл бас. Өглөө. Өглөө гинэ. Шилэнгүүр тавьж. Явсаар байгаад шилэнгүүр дээр ирлээ. Одоо тикет аав тий. Одоо тикет аваад тэгэл оронд дахиад тэр шатаар дээшээ гарах юм уу? Тий. Ээ бурхан. Тэрүүгээр яваа. Энэ шилэнгүүр рүү гарахдаа ачаа тээшээ үлдээд юм байна. Бас нөгөө юу Юу бол энэ дээр байна. Шилэн одоо юу ундааны сам авч юм уу тиймэрхүү юмыг авч явахыг хориглодог юм манайхаа. Үхлээ юу? Үдэж байна. Би ч бас яг үхлээ. Хөл. Газрын зураг нь юм байт юм бэ. Аа ямар аймар юм бэ? Толгой эргэж. Толгой эргэж гинэ. Ингээ шилэн өглөө хүрээд. Тийшээ л гарах хэрэгтэй. Йоо хөдөлгөөн би бүр айгаад байх. Сандраад байна. Аймар тий. Аймар гүн. За хамт алхах. Ой, доош харж алхахаар аймар байна. За хамт алхах. Шийгд. За. Йоо байж. За за. Йоо. Толгой эргэж. Йоо. Йоо энийг яа үсрээд штэ. Хүүхэд. Харж байна уу? Тэр хүн үсэрч байна. Энэ хүний ардаас. Аймар юм би. Яа гоё юм. За дуусчлаа. Ахыгаа нэг цаг гарan хүлээлээ. Аймар хадны хажуугаар нөгөө ганц хэлгээтэй явдаг юугаар явсан чинь урд талынх нь огт нь айгаад уйлж муулаад би намайг явах уу гэхээр би явахгүй л гэсэн. Угаасаа тийм аймар юмар яаж явах вэ? Одоо нөгөө Тэрээс хөлний. Хөл нь ингээ буларсан гоё нөгөө. За одоо бид гурав автобус сууж хариаллаа. Харъя даа. Тэгээ орой ерөө бол юм захиалж эхлэх л та. Оруулж магадгүй, оруулахгүй ч магадгүй. Та нартай ч аймар өлсөж. За баяртай. За бид нар буудлын дээрээ орчоод одоо юм идэхгүй явж ирсэн. Тэгээ энэ замд ийм гоё хятадын ийм архинууд цагаан будааны архинууд зардаг юм байна. Эндээс нь тэгээд аавд бэлэг болгож авч байгаа. Ёо ёо хайраа. Тэгээ Ийм архины дэлгүүрээс аавд архи авлаа. Цагаан будааны архи нэрмэл юм байна. Гоё юм байна. За буудлаас гараа явсаа. Тэгэхээр Яа өөрийнхөө царайг харуулахгүй байгаа. Би бодоггүй байна. Тэгээд одоо Хэтээ төв рүүгээ орноо тий. Жанжаа юу лээ Жанжажигийн төвд нь орж ирээд буудал дотор ороод ирсэн. Байна. Түрүүн хоолоо идсэн тий. Одоо юу ч болээ. Унтахгүй шүү дээ гарах чинь. Энэ хоёр дэмий тийм. Манай бурал нэг иймэрхүү. Энд чинь нэг л хоноо тий. Нэг хоноод маргааш Тэнгэрийн хаалгаа үзээд тэгээд өөр хот руу явна даа. Нэг ийм л. Яг нэг дээр үе барилганууд. За гаръя. Зү. Юу? Ой. Чи ямар балерин сайн хамраа авах гэж цааш. Орон дээрээ тавьчихж байгаа юм уу? За хүүхдийг хараарай. Ямар За. За нэг иймэрхүү юм байна. Гэхдээ энэ аймар гоё гэрлэн астын тэгсэн чинь зарим юмнууд нь байхгүй гэрлэн унтраацтай биш бараг дампуурч юм шиг нөө. Энэ харалтаа энэ ингээд бол энэ чинь ингээд асах хэрэгтэй байхгүй юу? Тэгсэн чинь байхгүй болчих. Дампуурчжээ. За энэ нэг нуур байна. Энэ гэхдээ ямар ч гэрэлгүй харанхуй гарч байна. Энэ шар хөвчөө юм шиг. 有个反复琢磨无法愈合的伤口，你的回头画上了沉默。 Та нарт гоё гудамж үзүүлье гэсэн чинь фейлдчлээ. Дампуурсан юм шиг байна ингээд энэ бараг гэрэл мэт. Тэгээ сайхан нуур үзэж байгаа л гарч ирлээ дээ. Гол уу? Гол. Одоо энэ жоохон гэрэлтэй гудамжаар явж үзэх үү? <coughs> Ой. Гараа. Гараа гараа гараа. Гари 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 гари. За нэг ийм гудамжаар явж үзье. Монгол бууз биш ээ наа чин дотроо ногоотой. Йой. Унаж үхлээ хөөе. Дэлэг шийдсэн. Нэг юм шүний гудамж бай. Ай тэнд харагдаж байгаа нэг тоглоомыг тоглоод шилэн аягаа ходсон байт юм аа. Тэ? Тэ. Тэ ага. Манайх шилэн аяга hodсон байт юм аа. Хоёрыг үү? Хоёр шилэн аяга ходсон. Яндаатай. Нэг юм хоолны газар байх шиг бай. Хүмүүс яг энэ зэзэг дуулаад зогсоод идэв. Live DJ. Talk. За бид гурав явж байгаад гоё солонгос хоолны газар орсон. Атаг фэйсбүүкийн найзуудаа. Удаагийн найзуудаа гэж. Махны газар. Одоо явж явж байгаад ганц гайгүй гоё идэх газар оллоо. Одоо хоолоо идэхээр харуулъя. Бидний мах хоол гараад ирлээ. Энэ нэг жоохон мах авсан. Пачам нь ингэж хөөрхөн ирдэг юм байна. Тэгээд ийм ширээ бол хүн болгонд ийм тусаан өгдөг юм байна. Нөгөө чихэрлэг төмс хулууны тусаан. Тэгээ миний авсан хоол ийм үхрийн махтай, халуун ногоотой шархсаа. Энэ агагийн авсан хоол байна. Хөгжин бимбап авсан ирээгүй байна. Oh yeah, oh yeah. Аа ганц авчихсан. Шилэн дүүрэн лээ. Ингээд дууссан. Цацлаа. Одоо миний хоол. Одоо ингэсэн за буудлаа орноо. Унтнаа. Тэгээ маргааш. Би барьж. За одоо Тэнгэрийн хаалга руу явж байна. Тэ. Ямартаа ч буудлаасаа гарсан. Өглөө. Энэ Тэнгэрийн хаалга руу ороход энэ чинээс ордог. Нэг бол нөгөө агаарын юугаар суу, нэг бол Одоо автобус суух юм уу? Агаарын юу суух юм уу? А буухтаа суу. Агаарын юу юм? Агаарын метро. Метро. Нар мар. Бразилийн гадаад талаас суух юм байна. Энэ автобуснууд. автобусанд 那个不没那么长，就本身就那么短，就那个行。我这太犯长不短了，一家弄特难受。 Хоёр сууя гэж чанаас 过两天就返回来。 Тэгэхээр багтахгүй юм аа, орохгүй юм. Хоошоо суугаач болохгүй. Ер нь энэ найз тийш хүмүүс суухдаа снаг бэлтгэлтэй байж байгаарэ. Тэнгэрийн хаалга. Доод тэнгэртэй. Тэр тэнгэрийн хаалга. Манай за жоохон зам дээр унтчих юм. Яа унтаж байгаа хайраа. Юунаас болж ингэж ямар унтаж байгаа хайраа? Шартаа даа. Юу шартаа даа. Тэгэхээр бид гурав массаж хийх сууж явах. Чи ямар муухай хүний муу дуртай юм бэ? Яг үгүй ийм хүн байж штэ тийм. За гараад ир. Дээшээ юугаар гарах юм? Алхан штэ. Алхан штэ. Алхан штэ. Энд ууласнаар тусцсан. Тэнгэрийн хаалга. Энэ нүдээр харж байгаа шиг биш л байна да. Нүдээр харах тэрийг сайн харахгүй л шүү дээ. Нүдээр харах гоё харагдаж байгаа ч тийм. Юу нар мар. 站中间注意安全，请照顾好身边老人和小孩，请勿踩黄线。 請勿ийшээ гарна даа. 电梯两边毛刷，身体请不要依靠電梯兩側，請勿蹲坐、跑跳。 Энэ үзүүлбэр үздэг газар. Хэрвээ ингээ билет авчвал ингээ оройн 8-аас үзүүлбэр үзэж болдог. Бас алдартай үзүүлбэр гардаг юм шиг үлээ хайрын тухай. Хайрын тухай. Хайр болон нөгөө нэг 9 сүүлтийн үлээ. 9 сүүлт нэг. Тийм, тэрний тухай гарах юм байлээ. Яг бид нар аваагүй. Хай нүдэн нэрд юм шиг байна бодвол. Нэрчлээ нүдэн. Буцаан унтаад. Өө. Та нар харж байна. За ингээ суучлаа. Хурдных юм. Аймар том заяа. Ингээд Наад гурван юм. Тэгээ гурван. Аймар том юм. Тэгээ нэрээ бид нар болохоор Б шугам авсан. Тэнгэрийн хаалга руу ороход А, Б, С гурван шугамтай юм байна. А, Б, С. Тэгээ А, Б, С гурван шугамтай. Тэгээ А шугам болохоор шууд эхлээд энэнгээр тийшээ гардаг. Бид нар болохоор Б болохоор эхлээд автобусаар доор уулан доор яваад тэр энэнгээр тийшээ гарна. Тэнгэрийн хаалга үзэх юм бол ер нь бол Б шугамыг сонгосон тэгээд хамгийн түрүүнд тэнгэрийн хаалга үзнэ. А шугам сонгочихвол шууд нөгөө уулын орой дээр гарчдаг байхгүй. Тийм учраас ийм л байна. Тэр сус 26. Нэг эргэлдэж уул руу гардаг нөгөө зам байна. Аймар тавьж байгаа зү ингэж тэр дээр тийшээ гараал. Тэнгэрийн хаалга нэг иймэрхүү байна да. Уул нэг ийм байна да. За ингээ гараад ирлээ. Йоо. Ингээд тэнгэрийн хаалга юу байх вэ? Манай за уулз сайн хаалган дээр хавчигдсан. Энэ наах хавчуулчлаа. Зан дэр дэр. Дүүн дүүн. Гоё юм дээ. Яг гоё та нарт 4К-гаар бичүүл үзүүлэх үү. Иймэрхүү байна. Хүн нар нэх байхгүй өнөөдөр. Орчлоо. Якатага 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 яката. Миний нөгөө нэг TikTok яаж эхэллээ? Тэгэл Тэр чи одоо ийм хугацаатай яаж хийх юм? Хамаагүй шүү дээ. Мэдэхгүй чи яаж хийх гэж бод. Тэрнээс шалтгаална шүү дээ. Би яаж хийх тийм мэдэх. Яаж Би ямар чиний бодлоо уншдаг Далай лам. Ямар аа. Хэрүүл чинь бэ хараа. Тэр дээшээ гэхдээ гарахгүй үстэй. Гарна штэ. Гарахгүй яаж буух вэ? А шугам суухаар яг ингээ дээшээ гараа яг энэ уудам дээр гарчдаг байхгүй. Тэгээ Б шугам яг ингээ алхахаар ирдэг. Хамаг хурдан шугам. За одоо энэ уулыг давна даа. Яг урдаас урдаас харахад яг их урдаас харахад ийм байна. За ингээ шатаар дээшээ дахиад гарч ийн дөө. Ямар юм угсүүрэнд би ядж байхад. Тэгээд туннелд орно. Йоо. Тэнд ороод лифт суугаад явуулна ороод ирэх. Аймар угсүүр. Йоо. Миний бүр хөл салганаад. За бараг ингээ дээр гараад ирлээ. Тэгээ энэ шатын ингээд гүрэн биш хагас зөө. Энд дээд талын шат бас гайгүй. Тэгээ голын шат яг иймэрхүү. Иймэрхүү бүтэн шиж чаддаггүй. Тэгээ урд талаа ингээд болцдог. Хин шат юм лээ. Тэгээ буухдаа чам боломжтой л явахгүй л. Хазаад ярьчлаа. Би бол хөл гараал явж байна. Доор нь ярьлаа. Гарсан. Гарсан гарсан. Энэ шат бол аймар хөөрхөн санагдсан надаа. Хамгийн урт лифт лифт дээр цахилгаан шүү. Одоо цахилгаан шатаа гараад ирлээ. Одоо тийшээ уулаа ороод ирээ гарч байна. Гарч байна. Өлсөж байна, өлсөж байна, өлсөөд байна, өлсөөд байна. Өлсөөд байна. Өлсөөд байна. Яваал 30 минут яваад юм байна оо энэ. 40 минут. Тэгээ 30 минут. Одоо 3 дугаар үе рүү орлоо гэж. За ер нь бол 5-аас 6 үе тийм. За тийшээ гарснаа дараа л хүүхдүүдтэй манайхантай яриад өө. Ахиад аймар уцсан. За дээшээ гараад ирсэн. Энд ингээ зөндөө хоолны газар байдаг юм байна. Burger King бас байна. Хүчин бол Burger King л идье гэж. Би бол гоё сайхан солонгос хоол идмээр байгаа байхгүй юу? Гоё шүл уумаар байна. Шүл ууя гэхээр одоо шатцсан юм шиг. Би нэр үнэтэй л байгаа. Одоо нэг бургертэй тэгээ нэг ундаатай нэг шарсан төмстэй 56 юан гэдэг чинь Монгол мөнгөөр 20 хэдэн мянга байхгүй юу? Гэхдээ гоё үнэлж. Үнэтэй. Чи нэг бургер авчих юм уу? Тэр дээрээс үсэрдэг гэнэ. Ямар зоригтой хүн үсэрдэг юм. Галавчтай. Би бараг өгчих байхаа тий. Зүрхээр. Ажиллана шүү дээ. Одоо гэхдээ яг. Одоо ингээд бууна да. А за бүх газраа тойрохгүй гэнэ. Тэнгэрийн хаалга үзсэн юм чинь гэнэ. Тий, зорилгоо биелүүлсэн юм чинь сүм нэг үзэх сонирхол байх. За сонирхолтой хүмүүс бол тэгээ тойрж болно. Газрын зургийг бол тавьчих яаж гисэн. Зүгээр HD-гээр бичиж байгаа байхгүй. Ийм том бичлэгтэй. Иймэрхүү. Оо, иймэрхүү аа. Өө гэдэг байхгүй. За тэгэл айлгах тий. Та нар лайкгүй л байх та одоо. За суучлаа одоо доошоо буух гэж байна guys. Йоо, энэ бүр лаач. Йоо. Йоо, oh my god. Доош явж. 天本灵光，被人们认为 ийм бүр лаад юм биш. 江黑之象。天门洞东，气通，江东峨眉皆下风。元代大学士 Нэлээн их доош явж байна. 儒释道 Энд хамаагүй урт байх даа. 超 Нэлээд тойрж 凡神圣。 Ийм үдсээ. Махнууд бараг дуусгачлаа. Мерседесийн эд дээр яраад хот бод гарсан махны заны савай мазам мазам. Энэ бол бас амархан. Оо. Манайхын бас маажам. Аймар олон мах байсан дуусгацоо. Тэгээ энэ ч буцалгаа л аваад идэх. Энэ бол доо нүүр шүү дээ. Энэ будаан аймар халуун болох них идэж чадаагүй. За бид нар вагондоо суусан. Уг нь өөр газар л явах хэрэгтэй байсан тий. Тэгээ тэрийгээ болиод шууд гэр лүүгээ харихаар болсон. Тэгээд суудалгүй хүмүүс ингээд царайжлаа. Юм асуувал коммент бичээрэй. Тэгээ дараагийн part март дээр оруулах ч юм уу. Нэг бах уу. Тэгээ нөгөө нэг энэ аймар сонин ингээд Монголын байгаа нөгөө нэг суудал юм уу эсвэл нэг буфет юм уу унтлах юм уу гэ ялгаатай байдаг шүү дээ. Энд сууж ийн гэж. Энд болохоор ерөөсөө тийм байдаггүй. Тэгээд унтлахын вагон, суудлын вагон гэж байгаа. Тэгээ суудлын вагон ингээд зарим нь ингээд зүгээр босоогоороо явах билет өгдөг юм байлээ. Тэгээ бид гурав сая өдөр нөгөө нэг вагоныхаа билетийг цуцласан болохоор босоогоороо явах нэг нь сууж явна. Тэгээ хоёр нь босч явна. Гэтэ одоогоор хүмүүс орж ирээгүй аймар гоё сэлэвхэн лээ. Ээл юм. Үнэ нь адилхан байдаг шүү. Үнэ нь адилхан байдаг гэнэ. За нэг тиймэрхүү те. Тэгээ маргааш өглөө уулзъя. Bye.